За яа цаана өнөөдөр хэдүүлээ юу хийх ёстойг та нар мэдчихэж байгаа тий? Юулаа? Ямар ч зөксөл байхгүй, ямар ч мөнгө алсан юм байхгүй. Хэдүүлээ юу хийх ёстой вэ гэхээр энэ доор байгаа лайк гэдэг канопыг дар, тэгээд subscribe гэдэг канопыг дараагвал дараарай. Сэтгэл төвлөрсөн тоглолтууд дахин давтагдчихгүй юм уучлаарай. Бол яалтч өгөө бидний амьдралын томоохон хэсэг юм. Тухтай бахан дэмжиж тэдний хаан тохож өрөө. Meltbats өөрийн замаа гарга. За удаа ирсэн юм аа, би 40 сая доллартай болсон. Одоо яаж энэ их мөнгийг зүгээр хормын дотор байхгүй болгодгийг би та нарт өгүүлээ заяа. За бид нар шин зөксөл дээр энэ тал дээр юу барих тутаа байгаа вэ? Бүх хашлагыг нь хийцэн тийм үү? Бүх энэ лимитер нь хийцэн зураас нь зурцсан байгаа. Одоо тэгэхээр хэдүүлээ. 8 ширхэг гэрэл. Yes, 8 ширхэг гэрэл. Тэгээд 22 ширхэг дээвэр аавна. Нэг гоё. Яна. Ингээл дүрч байгаа юм уу? 8 юм уу? Come on. Хэдүүлээ энэ сторежийг сайжруулж болтгүй юм уу? Офисыг сайжруулах бол сторейж сайжрах уу? Ер нь нэрэ нэм нэмэгдсэн болов. За энэ дэлгүүрийг нээж үзнэ өнөөдөр хэдүүлээ. Тэгээ чадвал цэвэрлэгч авчинаа. Йоо энэ хог утга алдчихна бүр. Байж байгаа л баахан хог гараад ирэх. Энэгөө нэг олон зөксөлттэй болцсон ч ингээд ах шиг байна. Олон машин орж гарч байгаа болохоор олон хүн орж гарахтаа тэгээ бүгд эрэ хог хаяад байгаа болохоор тэгээ яалтчихгүй. За ямар ч ихний 8 дээвэр ирсэн. Баярлаа. Зөте төргийн шуурхай шүү. Тэгээ цаатлын эдийн дуусчихлаа амар. Дараагийн эд нь ойрхон аа. Амар сэтгэлд нэг тийм гоё штэ. За энэ үхий энд штэ гэл. Би юу нэмар нэг юмыг заавал нэг тийм хэцүүгээс нь эхлээд хийчихвэл амар санагдаад дэйд штэ. Та нар тэгдгүү. Та нар тэгдүүчж магадгүй л те. Наа би лав тэгдэв. Яагаад тэгдгүү гэхээр нөгөө нэг юм амархнаас нь эхэлчихвэл яванда хэцүү болчихно. Тэнгүүт нэг юмыг ингээд хийсний хийгээд нэг хэсэг хугацаа өнгөрсний дараа угаасаа яачдаг байхгүй юм. Хүн чинь ядарн залхан тэ янз янз юм болно шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг тим үедээ хэцүү юм хийж зовж яхаар ядаж эхлээд хэцүүг нь ирчвчтэй байгаа дээр хэцүүг нь дуусгах юм бол ядарлттай залхацсан үедээ амархан юмнууд хийхэд арай өнгөхө санагддаг нэг тим бэдэв. Тэр та нар ямар нэг юм бас хийх гэж байгаа л тэ. Хэцүүг нь эхэлж дуусгах гэж заяа. Зөвлөе. Тэгэ эднэрийг зарна. Энд дээврүүдийг зарна. Оо нөө 40 сая долларын аль хэдийн 15 сая нь явцсан ч их шиг тий. Бүр. Найс. Бэчи боро. Бэчи. Мөнгө нь яаж бодгдсан бол? Ой. Зураг зураад байна. За 16-аг тавьцаа. Одоо бид нар 6-аг тавьчихвал болчих юм байна, тийм үү? 6. За тэнгуүтлээ гэрэл. Гэрэлнээс ганцхныг авч болж байгаа юм. За яах вэ? Офис дээр суйрлуулдаг гэрэл нёгийг нэмэх боломжтой байгаа. Тэрийгээ тэмнэ. Алуу хогоо төчий ирснийх. Үргэлт иртэл. Үргэлт иртэл хогоо төчий. Цэвэрхэн бэ шүү. Цэвэрхэн байж аж хүмүүстэй. Гой сэтгэл төрүүлнэ. Энэ одоо энэ зам мамыг янзалчих хэрэгтэй байна. Өө төргөлт энэ ямар хурдан ирчих вэ? Аа? Бүрээрэл шуурхаа юу? Улаанбаатарын хөргөлт ийм болчихосоо гэхгүй. Төвчрэлгүй газар ийм сайхан байгаа шүү дээ. Юу нь бол? За, баярлаа. Эдий бид нар мөнгө үрж байгаа ч зэрэг хажуугаар нь мөнгө олсоор. Аа. Энэ энийг зоохот нэг гой саунд эффект мэффект байдгүй юм аа, тэ? Урамгүй юм те. За хэдүүлээ юу ачи дөө. Аа бага мөнгөөр юу ачи. Замаа сайжруулчихё. Угаасаа авахаас биш. Угаасаа энийг авах гэж л бид нар мөнгө цуглуулад зү те. 9000 яа. За өнгөрсөн. Аав угаасаа өнгөрсөн. Тэ офис яа. За яж гараа. Байж гараа. Яа офис авах гэсэн чи. Офса сайжруулах гэж амарсан хэвчлээ ёо. 8000 ёо. Арай гэж энийгээ засчихт чинь тий. Хөш. Юм хэн мөргөд ээ нүгүү юу? За окей. Надад 7 гэрэл авах хэдүүлээ. 7 гэрэл авах тий. Декорууд ёо. Битүү декор зоож бид нэр мөнгө олох хэрэгтэй байна. Бас ёо.
Өө ямар хайш юм бэ? Энийг авчи ядч. Өө ямар хайш юм бэ? За хогот өё зүгээр ичхэр. Хог. Хог. За зам ман бол үнэхээр ямар ч асуудалгүй амар гоё цэвэрхэн болсон. Зөксөлийн хучилт мучилт бол тэ. Амар цэвэрхэн ус тогтох мохтох юм байхгүй. Халтсарч эвдэрч барьсан юм байхгүй. Зүгээр нүдий чинь баясхан. Амар гоё цэвэрхэн зам дээр бас машинтайгаа явж морж эсвэл зөксөл мөксөлийн зураас мураас амар гоё тод тэ. Замных нь энэ асфальт нь амар гоё тийм хавхаар одоо шин дөнгөж тавьчихсан шин зам ам дээр явах чинь бас. Нэх гоё идэж штт. Амар гоё. Нэг тийм гоё. Тийм цэвэрхэн мэдрэмж авч маавд идэж штт. За. Дахиад нэг гэрэл. Нэг гэрэл. Тэгэд декор. Декор энэс л ерэн зүгээрсэн та. За үжи. Ай. Мөнгөний гачигдлаа гэж нэр юм хэр. Хой. Хаана вэ? Oh, get the hell out of here! Тиум. Өөр хийх ажил алга уу? За энэ зөксөлтөд одоо хэдүү? Цагийн $28. What? Яагаад? Эднээс сэмтгэн байгаа. Энд чинь 40 хэд үстэй, тээ? А декор нөлөөлөд байгаа мó. За бид нар одоо офисо нэг арай нэг царайлаг болгох болсон. Цаг нь болсон. Тийм ээ. За бидний агуулгын багтаамж заяо 40 кг байгаад биш ээ. 60 кг байгаад байгаа юм байна. Энийг офисо сайжруулвал яг болох нүггүй юу хамтдаа арцгаа. За бид нар одоо цэвэрхэн суух болсон. Нэг цаг нь болсон. Ёо ямар гоё юм бэ. Ёо нэг тийм ээ л үүдээ нэг жиггэн сандал ширээ. Ёо компьютер л жоохон мяагаад байгаа юм ба да. Дэлгэц мэлгэцэн бандар цагаан. Оо хаалга малгтай онгойлгож чаана аа. 120. Оо найс. Агуулга ингээ гоё болчихсон байна шүү дээ. Бидний өөрсдийн даац нэмэгдэхөө. 40 кг хэвээрээ л байгаа юм байна. Өөрсдийнхөө даацыг яаж нэмэхөө? Фитнес тэхөө гэхгүй. Зяа. Илцэнэ. Илчлээ. Болж шүү. Янзэ. Яа, одоо нэг юм хараа. Бас нэг яг нэг офис шиг харагдаж шүү. Өмнө нь одоо юу юм бэ зүгээр юм нэг орхигдсон балгас шиг юм байгаадсэн. За, энэ ч нэг гэрэлтэй алсан. За, энэ декоруудыг өргөжлүүлж байршуулъя. За, энийг одоо яаж ингэж тавих уу? Йой. Ой. Гэрлээ асаа. За энэ бол давхраараа тавигдахгүй мэн үү? Ингичгүүтлээ гадна талаар нэг юм бутмут тавьдаг ч юм уу те. Тэгжэл хэдүүлээ ер нь олон декор давхарлаж болох юм байна. Декор хэцүү юм байна. За эндээс нэг бут авчираад үзье л да. Гадуур нь давхарлаад тавьж болох юм аа. Бараг болчихоо хаа. Ээ, айс. Болж байгаа юм байна. Болж байгаа юм байна. Тэгвэл асуудалгүй. Аа, тэгвэл эднэрийг бүгдийг авчихъя л та тэгвэл. Эднэрийгээ эртхэн тараачих л та. Тэр булангаас нэхлээд болно зү. Оо, ажлын садаа. Нара. Юу хийж байгаа юм бэ чи? Эсний хагаат үч. Бид нар мөнгө олж гинүү. 30,000. Утаа явж гинэ. Орлого амиг муу байна. Уул нь зөксөл маань дүүрэл байгаадах юм. Энэ машинууд юу ч гарахгүй байгаа мó. Өглөө л гарах юм байл та. Өглөө олонгод бүх машин гараал сайхан бөөм бөөнөр нь мөнгө олоол. Ер нь бол эцээ эцдийн олж байгаа мөнгийг би өөртөө хувьдаа ямар ч завшсан зүйл нэгч байхгүй. Та нар харж байгаа. Арт өм мэдж байгаа. Би бол энэ олсон бүх мөнгийг би зөксөлдөө л зарцуулж байгаа. Энэ хүмүүсийн сайн сайхны төлөө те. Энэ хүмүүсийг бас нэг тухтай те. Аюулгүй тэгээ ингээд нэг гой машина ид хөрөнгөө нэг айтайхан байрлуулад байлгачихын төлөө л би ингээд өдөр шүнгүү зүтгэж штэ чавс. Би бол нэр цалин гэж авч байгаа мó юу юм. Баахгүй штэ. Oh my god. Би нэрэ цалингүй ажилладаг юм штэ. Хөөе.
бодоодсэн чинь би нэг өөр амир гой цалин байлаа аваад жаргаад байгаа юм бол нэрэ үнэхээр алга энэ тоглоом дээр. Юу н би юу хийгээд байгаа юм бол гэхгүй юу. Биш би юу н яг юу хийгээд байгаа юм бэ? Яг сонь санхичлаа. Бид бодоодсэн чинь. Тэ үзэж байгаа хүмүүс ч лайк дарчихгүй. Тэ сабскрайба хийчихгүй. Амар олон хүн сабскрайб хийхгүй үзэл байгаа гэдэг. Тэ би юу н яг юу хийгээд байгаа юм бэ? А? Өдөр шөнөгүй энэ ч зүгээр ажил хийгээл зогсоол арчлал хөгжүүлэл юмэн сайжруулал барайл шудрагс саан байна. Where's шудрагс? Шудрагс, шудрагс, шудрагс. Энэс туршиж үзье. Энэс туршиж үзье. Энэ хэрийг туршиж үзье. Зааж 085 хэр их зай эзэлдэг юм бол тоо. Энэ одоо 0.1 хинээр нэмж байгаа байхгүй юу? Бараг энэнтэй энийг нэг 2 3-ыг тавьсан шиг зай эзэлж байгаа бол энэ бараг хамаагүй ашигтай байгаад байна. Мөнгө олох тал дээрээ. Тэгэд эзлэх зай нь бас бага байж магадгүй. Нарийнхан уртэж магадгүй. За. Харцгаая. Энэ бараг багтчих юм шүү дээ гэхгүй. Ха? Багтчих чагаа юм шүү дээ. Хэдтэй зэрэг тэнцэж байгаа? 1 2 3 4 5 6 7 тоо тэнцэж байгаа мó. 7 тоо тэнцэж байгаа хэрнээ? Яг хоо жоохон үнэтэй л дээ. Гэтэ эзлэх талбай нь арай бага хэрнээ? Чуд бага хэрнээ? Өгөөж нь амар өндөр байна. Тэгэхээр хэдүүлээ бараг энийг зааё битүү. Тхөө. Тгий. Эдэрийг бүгдийг нь авчи. Аваад зарыя. Угаасаа хэдүүлээ ахиухан мөнгө олох нь ойлгомжтой. За энэ бол яг хаа тавигдхын үед л тавигдх л юм байна. Гэтэ энэ шал мангар юм байна. Тэгээ яаг гэдэг гал эн чин. Энэ яах гэдэг юм бэ? Йоо. Чи яах гэдэг юм бэ? Энэ хамаагүй дээр юм байна. Тэгээ энэ дэ цэцэг тавьж болох юм аа. What? Болтогч ах шиг хөөе. Тэгээ ч өшөө сайн шахаатгай. 6 7. Оо nice ой. Энний ха дээр ингичгэр оо май гад тийч бүр амар юм шүү. Бараг эдлэлтэн дахиад тавихаар юм шүү. За тийм амар те бүр. За энээр бодлаа юм байна. За. Тэгвэл ингээл тавьчих юм биш те. Хажид энэ дээр арай дахиад бас юу тавьчих юм биш үст те. Бут мут тавьчихгүй юу? Оо май гад тийч бүр дахиад энэ дээр бут тавьчихдээ шүү төй. Юу ч л та. Ийм балиар муха буттай байхгүй энэ дээр цэцэг тавина. За энэ юунуудыг бол зарахгүй юм биш үү гайс. Энэ бутнуудыг. За тэгэхээр хэдүүлээ энэнээсээ ахиухан аваад 500 500 те 750 те. Plant bush. George Bush. Plant bush энэс аваад сүлт нь авна. За энэнээс одоо хэдүүлээ 5000 10000 20-ыг тэгэл мөнгөөл цуглуулъя да. Мөнгөөл сайн цуглуулъя. Delivery arrived. Delivery arrived. Оо тэр хараа. Чи миний шинэ офисыг бузарлах нь үү чи? Хөөе. А? Why? Get the hell out of here. Critical damage орсон сайвал. Би яг мэдчихэв. Ойр хэд өнөртэй ирэхгүй бах. Critical damage. Demago. Яа юу зомби вэ? Ажиллаж байгаа чинь хажуугаар тэрх гээд тахын. Хэрвээ ямар нэгэн холгаа мулгаа гарах юм бол хэдүүлээ. Гүүч очиход л жоох хэцүү. Тойрч морил те амир зовлонтой. Стаар бол тэгэл яах тээ. Айгу. Адад болсон $58. Oh my god. Oh my god. Гахалтай $58. Хэд байхгүй байгаа те. Аа, $8. За хэдүүлээ одоо яаж болох вэ? Юу хийх вэ? Өшөө яаж болох вэ? Бид нарт $20,000 ихтэй. Тэгэх юм бол энэ дээврүүдийг бүгдийг солих боломжтой. Янзын. Одоо эднэр дээр цэцэг тавьж байвал бүр утгыг нь алдуулах юм байна уу? Ой, за хогоо төй. Ой, юу бүр 100 болцсон ч ашиг. Орой амир бай.
гарбиж. Чи хог хайх уу? Чи одоо бодвол далаад тусал нэмэр гээд хог хайя л да. Тэр. Ийм хөгий. Ийм хөгий. Ер нь хогийнсаа байрлуулч болдгоо хорвоо юм уу? Заавал ингээд хүмүүсийг хог хаяарэ, би түүчнэ, зүгрээ, санаа зовлтгээ хаяая. Тийм ээмэр тий. Би ямар тийм хийх юмгүй завтай хүн байгаа шүү дээ. На чи бас хог хаяа тий. Уул них боловсон л хүн харагдчихээн. Тэр бодлоо ахгүй юу та нар? Ийм бодлоо. Них гоё машин унж мэдсэн тий. Них гоё хувц мөвц мөвцсөн тий. Шаал бодлоо. Наа гэл зүгээр хүн гэж тоохгүй зөв шүү дээ. Хог зүгээр хайчиж байгаа хгүй. Болохгүй ээ. Хог хамаагүй хайж болохгүй. Муу хаш тий. За одоо энэ сайд волкиг би нэг юм нэг элс биш нэг юм засмал зам болгочмоор байх юм. Явгуу хүмүүсийн алхдаг замыг. За нэг хог байн заяо. Тэр бол миний гарбичийг 8-аар нэмж байгаа. Тэнгүүд үлдсэн 2 нь юу юм болоо? 2 хасах 2 болгоод байгаа хог нь яг юу вэ? Тэр нь яг хаана юу вэ? Тэнд хог хайчлаа. Тэнд нэг хог зөөё. Э саний тэр энэ халдсан. Хог хайчлаа сая. За энэ хасах 2 гэж яг юу вэ? Хаана ийм сонин хороо дээр байхгүй 2 ч их шиг. Энэ хогнууд чи 8-аар хасдаг шүү дээ. Амар сонио юм аа. За 100,000 доллартай. 100,000 доллараар хэдүүлээ юу хийж болох вэ? Энэ дэлгүүрийг нээж үзье. Май. Тэнгүүтлээ бортуудыг хөдөлтөж авъя. Бортууд нь хаана байна? Аа за. 1. Өтөнгөөс нь 2-2-ыг авчи. Болж байна уу? За нөгөө борт шоп нь хаана байна? Эхэхэ тэр үү. Оо, ажилтнтай хөөе. Инком 30 гинэ үү? 35 гинэ үү? Тотал 20. Аа, ийш ингээ бортуудыг хийгээд авах юм байна, тийм үү? Аа, бортыг тэгвэл ахиухан лавмаар юм байна да. 2-2 гэдэгч багдчихлаа юм байна. Хөөе. Яв. Яв, яв, яв. Үлдэл дээрээ баригдана гэж юм дэ чи. Би одоо бүр таньдаг болцсон, тийм. А нөгөө чи ирж ин да. Тэгэд хүмүүс одоо эндээ судалдаж авах юм багт. Энд тэгээд ийм далайн хэрэг дээр амрах гэж байгаа тийм хувцтай хүн нэг ч байхгүй. Багаахгүй юу? Асуудалтай. Оо. Окей. What's that? What's that, brother? Тавчтай байна. Яа, чинэ шагаан байгаа чи юу юм бэ? За, 10 байна. 20 байхаас 10 байна. Бишээ. Total 20-оос 10 гэж юу юм бол? Хэ? Би дахиж 10-ыг байршуулах систем байх та заавал. I've got to keep an eye on business. Би ийшээ мишээ далаа үзчихэл та. За за ингээд далаан даавалгааг эндээс ч болоо хараад баясчөөх. Одоо би нөгөө өөр яг хаалтан дээр зогсоо болцсон ч. Энэ сигнал мигнал бол наваг тэг айлгаж цочхоо болцсон шүү дээ. Тэр хүний асуудал. Би мэдгүй. Миний чихэнд бараг сигнал хөгжим шиг сонсогдчихсон да. Тэр нь ч арай юм бэ. Гэтэл нэх санаа. Дарамт нь амар багасцсан шүү дээ. Энэ хоёр яг юу юм болоо? Ямар хэцүү юм бэ? За энэ бол яг далайн эрэг дээр амрах гэж байгаа хувцтай хүн байна. Аа. Оо тэр ара бас. Оо борт та аваа явчих тэр ара гарууд. Алин харья. Яаж орох нь харья. Ус руу яаж орж ийн харья. Амар хүний мэрэг туртай те. Хөөе, живчв хөөе. I've got to keep an eye on business. Оо, хевцсэн. Гэл болоо ёо. Зөвхөн тавцсан дээр хевтдэг юм уу те? Хөвөөд яваад өглөө. За, зүг нэг иймэрхүү. За, тэгвэл энэ тавцсангаас нь бас дахиад нэг хэдийг авмаар л юм байна. За, энэ кофений машин юм хүмүүс хэдүүлээ дараагийн эпизод дээр хийн. Өнөөдөр ямар ч зүйл нэг цогцолоо
мөнгөөр зодоод гоё болгочлаа. Гэтэ удахгүй энэ дээврийг хуулж аваад дахиад өөрийг тавина гэхээр жоохон гонхтой. Гэрэл мэрэл асах хэрэгтэй. Тэр дэлгүүр дотроо гэрэлтэй юм байна. Гэтэ энэ 72 гэдэг утгаараа энэ хавь нь уул нэлсэрэ байж бол бараг уулна гоё юм те. Гэтэ заавал бидэнд нүгээр репетишн хэрэгтэй болохоор. Юу вэ? Бүгдийг нь байршуулчих чам уу? За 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 20-20-ос ингээд 20 дүүрчих чам ба тээ. Окей. Зөксөлөө нэг харчих л да гэрэлтээд. Оо. Одоо онтор. Одоо ас. Асаач. Асаач. Асаач ээ. Ха. Ой, хар шүнээр хөлдөж үхцгээвэ та нар одоо. Обитэй юм байсан. За дэлгүүр тийг сайжирддаг юм уу? Сайжирддаг юм байна. Окей. Sidewalk-ыг ийм болгох юм байна. Тэгээ дараа нь ийм болж болно. Office сайжрах боломжтой. Гэтэ болоог байна. Repetition 5 дээр юм байна. За high tech area-г нэх боломжтой. Хэдүүлэнд нь ер нь одоо үүсэх юм бол нэлээд цөөхөн л үлдчих байгаа юм байна. Security энэ бүр шоронгийн хашаа шиг хашаа машаа бол арай хитрний 70 хэрэг дээр хүмсч бас нэг тий. Гой чийл амрах ёстой шүү. Тэгхгүй нэг хашаа хараад стресстэй байвал бас хэцүү үст тий. Да ерөөхдөө иймэрхүү амир гоё болчлоо. Миний зөвсөл амир гоё. Эдгээр яа дээ ингэ түрээсэлт юм уу? Буцааж өгөөд байгаа юм уу? Оо, буцаага тийш нь тавьчих юм шүү дээ. Ха? Би ойлгохгүй байна. Бороо. Энд яг юу болоод байгаа юм бэ? Буцааж өгдөг юм уу те? Түрээсийн газар юм аа. Surfboard rent түрээс аа, түрээс юм аа. Тэр одоо болчмоор байна. Critical damage. Энд тончоод ирэх байх гэсэн чинь бас хурдан ирж шүү. За за guys, өнөөдрийнхөө бичлэгийг нүргээд дуусгая. Тэгээд ямар ч үсэн зөксөлөө бол хэдүүлээ нэг дахиад нэг хоёр бичлэг яваал ерөөхдөө дуусгая гэсэн төлөвлөгөөтэй байна. Бид нар өмнө нь бүтэн тоглолцсон. Тэгээ энэ бол зөвхөн байршил нь газар нь л өөр болохоос ерөөхдөө яг адилхан байгаа учраас нэг юм олон бичлэг оруулахгүйгээр зөвхөн gas гол гол юмнуудаа үзээд зөксөлөө тултал нь хөвчүүлээд дуусгая гэсэн бодолтойгаа. Тэгээд хоёр бичлэгийг дамжуулаад дуусгахыг хичээнэ. Тэгээд баг болчихоо хаа. Тэгээд лайк дараад үзээрэй. Тэгээд subscribe хийж амжаагүй үзэж байгаа хүмүүс байх юм бол subscribe хийгээд үзээрэй. Тэгэх юм бол надад маш том дэмжлэг болно. Миний үзэгчдийн баг 60-аас илүү хувь нь subscribe хийгээгүйр нэ үзээд байдаг учраас манайхаа бүгдээрээ subscribe дарчих юм бол миний сувг одоо хитэн сабта болох юм бэ. Бурхан минь бүр төсөөлөхөөс ч би бүр огч чинь бүгдээрээ манайхаа subscribe хийгээд үзээрэй. За тэгээд бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.